Siberian Wellness бүртгэл үүсгэхдээ та хоёр төрлийн бүртгэл үүсгэх боломжтой. Нэгдүгээрт нь та даван хувааригт хэрэглэгч буюу зөвхөн хэрэглээгээ аваад 5-аас 15% бонус аваад сар болгон 50 буюу түүнээс дээш оноо хийх юм бол 6 сар дараалан 50 оноо хийхэд танд үнэнч хэрэглэгчийн бэлэг өгнө. Хоёр дахь төрлийн бүртгэл нь та 200 хүртэлх оноо буюу 450 мянга орчим төгрөгийн худалдан авалт хийгээд 25% бонус авна. 110 мянга орчим төгрөгийн бонус авна гэсэн үг. Мөн дээр нь нэмээд 150 мянган төгрөгийн бүтээгдэхүүнийг 35 мянган төгрөгөөр авах эрх танд байна. Нэгдүгээр шатанд 150 мянга байдаг бол хоёрдугаар шатанд 175 гэх мэтчлэн өсөөд 6 дахь сард та 300 мянган төгрөгийн бүтээгдэхүүнийг 35 мянган төгрөг төлөөд авах боломжтой. Энэ бол бизнес хамтрагчаар элссэн хүмүүст олдож байгаа боломж байдаг. А дараагийн нэг боломж нь та хувьдаа мянган оноо хийгээд од цуглуулад 2 сая хүртэлх төгрөгийн бэлгийг авах боломжтой. Ингээд та аль төрлөөр элсмээр байна? Шийдвэрээ гаргаад элсэлтээ хийгээрэй. Танд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.